цост сувг үзүүлж байна. Мэрсэнцо 98 онд Монголын кино театруудад Оросын хууль захруулагчд хэмээх нэгэн зөвүүн кино гарч монголчуудыг нэг хэсэг алмаар уулсан билээ. Уг киног Оросын анхны Алан Хиданттай детектив киноч гэж ярьдаг. Уг кинонд мафийнхын нэгэн урагчийг машиных нь гаражид отож байгаад барьж авдаг. Тэд түүнийг элдвээр тачлааж алдхаас тээш шааж гаражид нь гавлаж машиныг нь асаагаад утаанд нь угаартаж өгөх шийдэл оноогоод явдаг. Гэвч манер амьд гач тэмцлээ үргэлжлүүлэхийн эрхэнд хэрэг сэтэрсэн аимшигт зориг гаргадаг. Юу хэмээвээс гавтай гараа хөрөөгөр тас хөрөөдөж амьд гардаг. Энэ бол кино. Харин үнэхээр ийм их зоригийг инх тогтох гихч Монгол залуу Москвад гаргажээ. 1993 он бол монголчуудын ганцхан 8 дит мордож байсан алтан үе бөгөөд Москва, Варшав, Прага, Берлин, Будапешт, Анкара гэд монголчуудын хөл хүрээгүй газар зүүн Европод бараг үгүй болсон байлаа. Тухайн үед Чингэлтэй дүүргийн харьяат инх тогтох Жанчив нар Улаанбаатарын зах дээрээс баахан сахиун хөрөм дараад Бойшийг зоржээ. Тэдний 8 эхэндээ ол зомог тун ихтэй байж. Манд хоёр Польшийн Варшав, Краков зэрэг хотуудаар 2 сар гаруй таваргаад Украины Харьков хотод иржээ. Тэгээд аян замын ачаалал хэд хоног тайлж байхдаа Настя гэдэг Орос бүсгүйтэй нэлээд дотн танилцжээ. Тэгээд буудалд шатахгүй тулд тэдний хоёр өрөө байрны нэг өрөө хөсөлхөөр болж. Энэ хооронд Жанчив дахин сахин хүрэм дарахаар Монгол руу хөдөлжээ. Түүнийг 14 хоногийн дараа Харьковын онгоцны буудал дээр буухад тентхийн цагдаа нар шууд баривчлаад гавлчих нь тэр. Ингээд түүнийг цагдаагийн газар аваачаад баахан байцаачээ. Тухайлбал чи Настягийн хинтээ амьдарч байсан бэ гэхэд Жанчив. Би найз зинх тогтохтойгоо хамт нэг өрөөнд нь төр амьдарч байсан. Бараагаа авчирхаар би Монгол руу ганцаараа явсан. Найз маань Настятай хамт үлдсэн. Та нар яагаад намайг баривчлав? Юу болоод байгаа юм бэ гэж сэргүүлж асуусан байна. Тэгтэл нэг мөрдөн байцаагч. Настя гэрт нь маш хэцгийгээр тамлаж алсан байна. Энэ алхад чамайг Настя чинь сэрдэж байгаа. Бид танаа найзыг ирээд олохгүй байна. Хаан байгааг нь зааж өгөхөөс нааш таныг суллахгүй гэжээ. Энэхүү аимшигт мэдээг сонсон Жанчив шоконд оржээ. Тэгээд тэр хэд хоног мөрдөнд хоригдож байхдаа инх тогтох маань ийм амар хэрэг хийчихлээ гэж юу? Би түнд хөрөлцөхөйц мөнгө үлдээсэн шүү дээ. Яалаа гэж ийм хэрэг үлдсэн юм бол уг нь Настя надаас илүү түнд сайн байсан шүү дээ. Инх тогтох биш өөр хүн алсан юм биш биз? Инх тогтох Настягийн алагцсныг хараад айхтаа хэрэг толбогдох нь гэж бодоод мөр буруулсан байж болох юм. Гэгчлэн илвийг бодож хэвтжээ. Инх тогтох Замбуулингийн алхан талд тоос хөдөлгөж яваа Жанчив яахан мэдэх билээ. Энгийн хувцтай цагдаагийнхан Жанчивыг хэд хоног дагуулан явж байрлаж байсан буудал Монгол оюутнуудын байр зэргээр эргэлдээд нэг их тусыг олсонгүй. Настягийн төрсөн гэгчийн цагдаагийнханд өгсөн мэдүүлгээр бол Настяд үлдээсэн үнэт эрдэнэс аллахын үеэр алдагдсан юмсанч. Түүний үнэлгээг бараг 50,000 Америк доллараар тогтоосон байна. Жанчивтай хэд хоног хамт явсан цагдаагийн ажилтны ярьснаар Настяг удаа дараа хүчирхийлээд зэрлэгээр алхтаа хоёр хөргийг нь огтлон хайж бэлэг эргэтнийг нь хүйс хүртэлэн зүсэн ярьж тамлаад их хэмжээний мөнгө үнэт эрдэнсийг нь авч одсон байж. Жанчив хийгээгүй хэргийнхээ өмнөөс сар шахам хилсээр хоригдоод соллогджээ. Тухайн үед жухам юу босны Жанчивын ярьснаар сийрүүлээ. Би 1993 оны 8-р сард соллогдоод бараагаа Харьковд зарчхаад Москвад ирж худалдааны төлөөлөгчийн газрын буудалд байрлсан. Гэтэл тентхийн нэг ажилтан нэг хүний тухай үлгэр дом бүшиг юм ярив. Тэр хүний зүсцээрээ инх тогтохтой тун адилхан байлаа. Яа харахгүй инх тогтох болж таарат байв. Энэ хүний ярьснаар бол инх тогтох буудалд байрлаж байсан хүмүүсийн бараа мөнгийг нь эцгүүд нь хулгайлж байгаад төлөөлөгчийн газрын Монгол цагдаад газар дээрээ баригджээ. Бас тэр үед Харьковт болсон аимшигт алдлагын тухай Оросын телевизээр мэдээлж инх тогтохын нэр царай зүс содон тэмдгийг нь олон удаа зарлаад байж инх тогтохыг үйлдэл дээр нь барьсан цагдаа түүнийг өрөөндөө оруулж цонхны дэрэгдэх парнаас гавлаад томоотой байгаараа би цагийн дараа ирнэ гэж хэлээд гаднаас нь цоошлоод явжээ. Гэтэл мөнөх цагдааг цагийн дараа эртэл инх тогтох байсангүй. Хамгийн хачирхалтай нь гэвэл цоож ногт тайлагдаагүй гар нь парнаас гавтай хэвээрээ байж гайхаж алмаарсан цагдаа гав руу ухас хийхэд бугыгаараа тас огтлсон өрөөсөн гар шалан дээр цусан дунд хөвтгийг хараад аимшиг кино үзэх мэт цочирдчээ. Бүх юм ойлгомжтой байлаа. Настягийн аймаг зэрлэхээр хороосон инх тогтох баригдахгүй тулд гавтай гараа тас огтлоод цагдаагийн өрөөнд байсан хэцгийг цонхоор онжуулан түүгээрээ дамжин зүгтэн зайлсан байжээ. Цагдаа түүнийг баримтлахтаа нэгжээгүй бололтой. Түүнээс хойш би инх тогтохын барааг хараагүй сургийг нь ч сонсоогүй явандаа. Гараа тас огтлоод оргон зайлсныг бодоход Настяг инх тогтох зэрлэгээр хороосон болж таарат байгаа юм. Ямар айн биш заяа биш юрдийн хулгай хийсэн хүн гараа бугуйгаар нь дасаж хайчгаад оргон зайлахгүй биз дээ. Хавханд орсон ч он хөлөө тас асчихад явчихдаг гэсэн. Инх тогтох яг л тэрэн шиг эр зориг гаргасан байгаа юм хэмээжээ.
Настягийн аймаг хөнөөсөн этгээд идүүгээ олдсон эсгэн тодорхойгүй. Гараа тас огтлоод зогцсон эй тогтогч сураг алдарчээ. Тэрбээр 1988 онд Орсын хууль захруулагчид гэдэг киног үзсэн болоод л уг киноноос санаа авч цагдаагийнхны гараас мултарсан байж болох. Гэхдээ тэр Настяг алсан эсгэн тодорхойгүй. Ер нь тухайн үед Орсын цагдаа нар гэмгүй нэгнийг тэрч байтугай 8-ачин монголчуудыг эзэнгүй гэмт хэрэгдэж ихтэг мод дэлгэрээд байсан болохоор инх тогтох Орсын шоронд хэлсээр суухын тулд ийхүү зориг гаргаж зогцсон байж ч болох юм.